Тэр хоёроос салцсан бичлэг сайхан копи байна. Уучлаарай, цаг идэлж байгаа юм бол. Ямар хараал их зөөрх юм бэ? Ядчихад тэр арсыг нэ. Юу нэ? Оо. Уучлаарай, би харин дотор бодож исэн мэлчлээ. Тэр инээчлээ. Тэгэхээр арай. Чи хөөх юм аа. Цаг хилээд өчгөлдөө. Хэрвээ чам цаг хилж өгөх юм бол чи надтай хамт копи уух юм уу? Оо чи. За ганцхан копи штэ. Тэгээ эзэн. Яг одоо. За, харих уу дах уу? Хэзээ? Яг одоо. Өчгөлд. За, хүн явлаа. За. За, баяртай. Болгоомжтой яваарай минийхүү. За, ээж. Гүй юм гай. Оо. Би чамаас нэг юм боддон боддон асууя гээд. Юу ээ хөө? Чи над дээр анх хэрэгтэй онгон байсан уу? Гүй дээ үгүнгүй. Оо, пиц... Хаян кэ цагид олж байгаа мбэ? Өвгөө. Хөөй өвгөө. Хөөй. Хүүе. Хөөй. Цагид олж байна. Надаарын цаг алга баг. Тэгээ хэлэхгүй яасан бэ?